За, Taobao дээр хэрхэн карго төлбөргүйгээр захиалга хийх зааврыг танилцуулъя. За, тэгэхээр Taobao application руугаа оронгуутаа за энэ дээр нь free shipping гэдэг хэсэг байгаа. За, энэ дээр байгаа бараанууд бол бүгдээрээ одоо үнэгүй каргогоор авах боломжтой бараанууд. За, нэг шаардлага нь болохоор таны авч байгаа сагсалсан бараанууд нийлээд 49,999 буюу 50,000-аас дээш үнийн үнэтэй байх ёстой гэсэн. За, хятад ханшаараа бол 99 оноос дээш гэж харагдана. За, нүүрэн тэс дээр ч гэсэн ер нь үнэгүй тээвэртэй бараанууд нь free shipping гэсэн юм ногоон тэмдэглэгээтэйгээр харагдаж байгаа. За, жишээ нь одоо би энэ бараануудыг сагслаад за тэнгууд энэ доор нь карго үнэгүй худалдаж авах боломжтой барааны сагс энэ дээр харагдаж байгаа гэсэн. Сагс руугаа оронгуут түрүүний миний сонгосон гурван бараа. За, энэ бас өмнө сонгосон байсан бараанууд бол харагдаж байна. За, энэ гурвыг чагтаад авъя гэж бодъё. За, нийлээд 98,000 төгрөг болж байна гэдэг чинь 50,000-аас дээш болчихоор одоо карго үнэгүй худалдаж авах боломжтой болж байгаа гэсэн үг. За, тэгээ check out гэдгийг товчоо дараад дараа нь confirm order гэдэг одоо нөгөө захиалга баталгаажуулах хэсэг рүү орж ирнэ гэсэн үг. За, нэг энэ дээр нь болохоор таны хаяг орсон байх шаардлагатай. Дараагийн хэсэг дээр карго төлбөр нь шууд 26,000-аас тэг төгрөг болоод карго үнэгүй болчихж байна гэдгийг харуулж байна гэсэн үг. За, тэгээ заавал өөрөө очих салбар гэдгийг сонгоно. Тэгээд өөрөө авах газраа сонгох гэдэг дээр нь өөрчлөлт гэдгийг нь дараад за энэ дээр Hi Cargo сонгож өгнө. А та хэрвээ Улаанбаатарын аль дүүрэг вэ гэдгээ сонгох юм бол одоо таны өмнө оруулсан байгаа хаягаар чинь за миний хаягийн хувьд болохоор Сүхбаатар дүүрэгт харьяалагдаж байгаа болохоор Сүхбаатарын салбарууд бол харагдаж байна гэсэн үг. 100 айл болон цэрэг салбар надад харагдаж байгаа гэсэн үг. За, энэ дээр нь мөн дүүргээ солих боломжтой. За, жишээ нь за Сонгино гэдгийг сонгож confirm дараад Сонгино дээр манай дээр байгаа 21 болон Саппоро салбарын хаяг бол харагдана гэсэн үг. За, би 21 дээр захиалга хийе гэж чеклж өгөөд confirm дараад за тэнгууд уншаад Hi Cargo 21 дугаар салбар таны нэр болон утасны дугаар энэ дээр харагдана. За, тэнгүүтээ бараагаа нэг нэгтэлж үзэнгүүтээ Pay now гэдэг товчоо дараад захиалга амжилттай одоо карго төлбөргүйгээр захиалга баталгаажуулж байна гэсэн үг..